Би Филиппинд ирээд 1 сар болж байна. Тэгээд ер нь бол Филиппинд ирснээсээ хойш миний англи хэл маш их сайжирсан. Ер нь бол багасаа л яг англи хэл үзэж эхэлж байхдаа ерөөсөө сураагүй. Тэгээд зөндөө олон сургалтанд явсан ч гэсэн ерөөсөө сайжраагүй. Тэгээд EV Academy-г сонгоод нэг сарыг сураж өнгөрөөх гээд ирсэн. Тэгээд хажуугаар нь бас аялаад, маш олон найзуудтай болж, ер нь бол маш их дурсамж бүтээж байгаа. Одоо тэгээд ер нь бол 2 хоноод явах гэж байгаа болохоор амар гунигтай байна. Тэгээд буцаад ирнэ гээд ер нь бол бас гайгүй байна. Тэгээд энэ Филиппинд байх хугацаанд надад бол жаргалтай, гунигтай, маш олон тийм сэтгэгдэл байсан. Тэгээд хамгийн гоё сэтгэгдэл үлдээж чадсан юу бол одоо манай найзууд, тэгээд манай багш нар байгаа.